Тэгээд How many нийтдээ win? How хэд many алдсан байна? Алдсан тоогоороо ойлгосон. За, бэлэн. Yes, I told you. Hey yo! Бараг хүүхэд боллоо. Next one is miss. That's for sure. 30. Hey! Yo! Тэг алгаар алдсан юм шүү. Тэгээ хоёр шидэж. Тэгээ хоёр шидэ хоёр алдсан бол хоёр гүйнэ гэсэн. Гэхдээ нэг алдаад буцаад гүйгээд Сега шидэж байна. Хоёр шидэ хоёр дараа. Hey! Good job. Woo! За, цэнгүүнээ эвгүй шүү. Цэнгүүнээ эвгүй шүү. Залгчны маань. Цэнгүүнээ эвгүй шүү. Тэгээд Хэлсэн шүү дээ. Wait, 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 one more. You give me. Аа. Яг шидэх нь алдаг. Yeah! Тэгээ бүлэг сайн. Одоо энэ бол алдсан амар. One shot. One shot. One shot. Good shot, good shot, baby. Гүйцээ нэг бол алдсан шүү дээ. Хоёр хоёр алдсан хоёр. Хоёр хоёр. Your free throw, bro. Ана тий. Two free throw. Томын нөлөөж байна уу? Тийм, маргааш. Тав. Аа, нөлөөхгүй. Яа, мэдгүй. Яа. За тийм. 9 10. Айбо. 9 10. Яа, алдсан бэ? Wesley, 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 Wesley. Би нэг баттай. Who said that? Бэди. Бэди, бэди, тэ. Бэди, бэди, Good shot, baby. Бэди. Яа, яа. I shoot for you. Гүйлт хэрэгтэй, хэрэгтэй. Тий, зөв бидний зөв. Яг том багш ярьж байна. Аа, кап. Кап нэг баталтай. Алаа шидээгүй байна. Тэмүүлэн шидээгүй байна. Өө. ИК, ИК. Хорс. Э, наадхан өмсөж Жорди. Жорди, Жорди. Е. Орс. Тэмүүлэн харуулт явъя. No reason. За, нэг харуулт явчих. За, харуулт. Хоп. Тэгээд болсон шүү дээ. Аа, Хүйцэн дээр хүйцэн дээр. Хөөсөн дээр шидэж. Чи яг саван дотор орж шидэж. Клей Томпсон, Стефен Карри чинь дээрээ дууссан. Аа, за мó байдгүй наа. Өдөөд байгаарай. Багш нь юм байхаа. Багш нь уу? Багш нь одоо яг тодорхойгүй байгаад байгаа юм аа. 0 5-гүй юм уу? Толгой юм уу? Айд юм уу? Нэг л барьцмаар байгаад байгаа. Тэр нь жоо түмний. А замгийстай. Гүдийхгүй, азаа гүдийхгүй, урагшаа. Азаа нөөц нөөц азаа. ИПК хас. CP харас. Аа, яг яг. Йоо. За, маргааш өглөө 9 цагаас шидэлтээ бүгдээрээ. 9 shooting. Бүгдээрээ. Тэгээд 10 цагаас бүгдээрээ цайнд орно. Маргааш өдөр бүгд маш хүчтэй орж ирээ шүү. Ерөөсөө тайвширч болохгүй шүү. Keep going. За, маргааш ерөөсөө тайвшихгүй шүү. За, let's go guys. Let's go. Broncos on three. One, two, three. Broncos! Ой, хондоо бүгдээрээ. Дэлгүү тараа. Алзаа! За, бэлгээ аваарай. Ямар их юм Ямар их юм Энэ юу вэ? Энэ юу вэ? Аа, бэлгүй ирж бэлгээ аваарай. Талыг урцсан байгаа шиг байна. Smell like clean. Сэргэлэн ирж бэлгээ аваарай. Хөрөмтөрч би өөр юм шиг. Барс бол ирж бэлгээ аваарай. Oh, Mirai. Цамц юм. Болоолог. It's gonna be a little warm outside, yeah. Ган ирж бэлгээ аваарай. Аа баярлалаа. Өө, энэ ч одоо юу юм бэ? Хэдэн XL юм байгаа. Угаасаа юм oversize. Oversize, oversize. Найзууд гэдэг ийм хүн юм байна. Би л Гүйжэ. Тэр орох. Томи, а Томи. Том хаж төмөрлөг орсон. Тэмүүл. Хүртгэн дээр өмссөн юм шүү. Бидний Thank you. Шууд өмсөд. Ихэ энэ хин Цэнгүүнэ. Ой ой. За ихэ. Өмсөд тахта юм. Тийм oversize маяг. Йоо. Зүгээр. Нөө масаж Ямар өрөө би барьсан шүү дээ. Уучлаарай гоё. Oversize. Энэ бол яг л Ихэд бол яг л юм. Манай одоо найзууд энийг нь ав, энийг нь ав гэж лай боллоо. Бүр өмс мөрөөд. Бүх. Наад нэг айлын эмэгтэйчүүдийн Футболкны юунд тоглоно? Бүжгийн хувцас юм шүү. Арлын насаар. Гоё гоё гоё. За бид одоо өдрийн хоолоо идэх гэж байна. Тэгээ доошоо бууж одоо хоолонги Ганаа ах минь хоол явуулсан байна. Тэгээ бид хэд бууж авах гэж байна. Сая бэлтгэлээ дуусчаад. Тэгээд сая ирсэн гэж байна. Тэгээ доошоо буугаад авъя. Тэгээ маа баг байрлаад эхэлсэн байгаа. Тэгээ Ганаа ахдаа баярлаа. За манай Мирагийнхан Нэг 8-ны live. Сайхан юм аа. Загвар магвар сайхан юм байна. За тэгээд доошо бууцгаая. Краш гэсэн. Влог хийх гэж шийдэж. Тийм. Сараач тэр гоё ялж шүү дээ. За сайн ах. За манай Ганаа ах ирсэн байна. Энэ өчигдөр хоцсон. Хоцсон ингээ хоол авчирч байна. Хоолой. Хооланги. Choose хооланги. Гол нь өчигдөр харин нөгөө тоглолтын бэлтгэл дээр би халаалтан дээр Теми Түшиг хоёр урд яг халааж ирсэн аа. Теми харин Ганаахыг харсан чинь. Тэгээ оръё. Ганахыг харсан чинь харин өрсөнчлөө гэдэг. Тэгээд та хэд очиод хоолнд идэхгүй яагаад гэдгсэн чинь Түшиг бид засгийн хоолтой байгаа. Өнөөдөр хожичвол харин хоол болох юм шиг байна гэхээр нэрээ. Өчигдөр аягүй гоё хожлоо. Тэгэхээр түнэр дээр нэг хоолой бариал ирлээ. Юу вэ түүгээрээ гэд. Баярлаа. Сайхан юм аа. Хоолонги бол амттай амттай. Би яг нэг мөнгө аваа реклам хийж байгаа шиг. Жинхнээс шүү. Очихоор нэг гоё амттай гэж хэлэх юм бол ах нь үнэгүй хоол өгнө хэлсэн шүү. Нэг яагаад ч юм биш. Үнэхээр амттай л даа. Хүүхдийн зуугийн 1-р сургуулийн яг өөдөөс харсан замынхаа урд талдаа цэвийн тааврын 2 дахь 2 дахь хоолойнгийн Korean restaurant. Гадаанаа угаасаа бичээстэй аягүй хамгийн том нь бичээстэй байгаа. Korean restaurant. Хооланги гэ бичээстэй байгаа угаасаа. Тэгээ сонгон үйлчлүүлээрээ. За одоо манай direction үзэцгээе. За. Хор. За. Хоолонги. Манай влог хийдэг хүнтэйгээ хамт явдаг болчихсон. Тэр ширээ оо 90 дараагаар жоохон бос Залж өгөөч. Пүүжээгийн влог яваад. Наа ширээг ойрлооч. Ихээ чи бо чи 97. Миний хоёр дуу бас юм шүү. Таны шүү. Ахаа залчууд аваад бас. Цагийн нэгэд. Оо тааж ажихгүй. Тийм юм. Хоёр хоёр хуугаад аваарай аваарай. ASMR. За энүүгээрээ гоолнууд байна. Маа. Энэ юуг байна? Одоо ингээд энэ доотлон боллаа зуяраа. Э боол тавьж өгсөн. Энийг За одоо айгууд нэг нь аваа. Одоо ASMR. За сайхан Нэг юм. Хаагуур яваад ирсэн. Хаагуур яваад. Цаана. Далайгаа далаатайгаа зуудлаад нэмийг дагуулж. Хамт аваа явчих. Та солонгос би аваа. Өнөр нэг стор 4 5 Одоо За ингээд бид өрөөндөө ороод ирсэн байна. Сая хоолоо идчихээд өрөөндөө ороод ирсэн байна. Тэгээ өнөөдөр room tour хийж үзүүлье. Тийм тэгээд за одоо үүднээс эхлэе. За маа үүднээс одоо ингээд нэг шкаф байна хувцсны. Тэгээ нэг иймэрхүү, за нэг иймэрхүү. Тэгээ энэ нэг нойлтой. Тэгээд энд ингээд ус ундаа савнууд байна. Манай Aquafina-гийн уснууд байна. Тэгээд энэ пүүз байна. За манай багийн зүгээс ингээд энэ бүгдэнд нь пүүз өгсөн Year of the Horse гээд тэгээд багийнхандаа баярлалаа. Маа багийн жил гарсан байна. Охо. За энд нэг юм толь байна. Тэр. За энэ ч яг. За манай тэгээд энэ Nutri-Day-ийн витаминууд байна. Тэгээд сар сараар ингээд биднийг ингээд хангаад витаминаар хангаад байдаг аа. Тэгээ энэ сарын бидний хангасан витаминууд нь ийм байна. Тэгээ Nutri-Day-ийнхэндээ баярлалаа. За энэгээр манай Содон Foods-ийн бүтээгдэхүүнүүд байна. Энд нэг анис байна. Энийг бол шууд задлаад уучихдаг. Тэгээд ам цангасан үед бол амар байд юм аа. Ингээд шууд уучихдаг. Тэгээд энийг бол найруулж уудаг. Одоо хавар эхлээд одоо тий ханиад том уу хүрэхээс сэргийлж нэг шууд найруулад уудаг байгаа. Тэгээд за энэ витамин D байна. Тэгээд витамин D бол аюу хэрэгтэй. Тэгээ манай багийн хамтрагч тэнд одоо хэвтэж чинь одоо юу ч хийгээд байгаа. Тэгээд бид хоёр өглөө болгон энийгээ тэгээд гарахдаа нэг нэг уугаад гардаг. За энд energy shot байна. Энийг тоглолтынхоо өмнө нэг shot ыг уугаад ороход бол аягүй гоё сэргээд гоё болдог. Нутриэндийн. Тэгээд энэ писа байна. Энийг бол бэлтгэлийн үеэр ч тоглолтын үеэр ч устай найруулад шууд уучихдаг. Энийг ер нь тогтмол хэрэглэдэг. Тэгээд энэ манай оксижен байна. Ялангуяа өвөл бол аягүй сайн хэрэгэлсэн. Одоо гадаа ямар байгаа лээ те? Утаагаар. Тэгээд энийг бас сайн хэрэгэлсэн байгаа. За энд бол манай эрт цэргийн баяр гэж манай багийн зүгээс өгсөн байна. Ийм цэцгэн оймс өгсөн байгаа. Энд манай яг Bronx гэсэн оймс байна. Яг манай багийн. Яг Bronx гэсэн оймс байна. За нэг иймэрхүү. За одоо өөр юу байна? За энд нэг юм жижигхэн хүргэгч байна. За энэ бананыг манай Баярцогт огш өгсөн байгаа. За бид тэгээд энэ бананыг тоглолтын дундуур бэлтгэлийн өмнө байнга иддэг байгаа. За тэгээд Баярцогт огшдоо баярлалаа. Тэгээд энд нэг юм жижигхэн өргөчөнд. Өө за, энийг ийш тавьчих. Манай Aquafina-гийн ус байна. Ундаа байна. Нэг иймэрхүү. Тэгээд манай ийм ор байна. За, нэг ор нэг тэгэл нэг иймэрхүү. Тэгээ гүлдий чи бэлгүүнэ гэж чинь. Сайн харуул над. За, тэгээ манайхан бүгдээрээ нэг давхарт гарсан байгаа. Тэгээ гар за гадаа гарвал нэг иймэрхүү, гадаа ч гэж үүдэнд гарвал нэг иймэрхүү. Манайхан бараг өнөөдөр гинэ одоо яг унтчих шиг байна. Маргааш тоглолттой болохоор өнөөдөр сайн амарч аваад тэгээд маргаашийн тоглолтод бүгдээрээ сэтгэл зүгээ бэлдээд амарч байгаа шиг байна. Тэгээд манай хобби зоноос манай багийн тамирчид бүгдэнд нь ийм массажны буу өгсөн байгаа. Багийнхан тэгээд булчин чангарч мангарсан те. Жоохон яаж байгаа юм дээр ингээд суллах гэж энийг сайн ашигладаг байгаа. Ингээ олон төрлийн хошуутай нэг иймэрхүү массажны буу байна. Энэ авч явахад аягүй авсаархан илүү хичээнд. Авч явахад аягүй авсаархан. Хүмүүс чамайг no look Бэлгүүн л гэдэг юм. Яагаад no look гэдэг хочтой болсон юм бол? Тэрийг тоо махаас асуусан дээр баха. Би өөрөө мэдэхгүй. Тоо махаас л асуусан дээр. Тэгээ манайх л no look тэгээ багт орж ирснээс хойш аягүй олон төрлийн хочтой болсон. Jerry гэдэг хочтой болсон байсан. Тэгээд өөр Брони гэдэг хочтой болсон. Тэгээд бас Хөөрхнөө гэдэг хочтой болсон. Ха удлаа удлаа. За, манай хүн шидчээд өчигдрийн тоглолтон дээр шидчээд аймар юу 3-аас алдаа бол яг цаг дуусчих бараг баазар хийчихсэн. Тэгээд тэрэн дээр нь алдаа болоод манай хүн торгуул шидэхдээ эхнийх нь алдаад хоёр дахь хийгээд яг гурав дахь дээрээ шидчээл эргэж харж гүйгээл Wesley рүү гүйгээл манай уг нь Wesley-г хамгаалах гэж гүйсэн юм шиг байгаа юм. Манай дотор бол тэгж бодсон л гэсэн. Тэгээд бид нарт бол харагдахдаа бол нөгөө нэг манай Том ах чинь яг уг хүн байгаа юм уу? Манай Том ах чинь яг уг хүн нь бол тэгж шидэн штэ. Тэгээд чи манай яасан огшсон юм уу яасан мэдэхгүй нэгээд манай no look Бэлгүүн гэдэг хочтой болсон байгаа. За, нэг тиймэрхүү. Тэр Брониг өөрөөс нь асуу. Би тэрийг бол сайн мэдэхгүй. Яагаад тэгдэг болсон? Аа, тэр Брониг би бас мэдэхгүй. Брони Джеймс гээд мэдэхгүй. Яагаад тэгсэн? Би Жериг бол манай яг грек коуч яг надад шууд багт орж ирсэн анхны өдөр манайх ингээ оффист бичлэг үзэх ирсэн байсан чинь ингээ багт тавтай морил гэж хэлэнгүүтээ чаа хэн гэдэг ингээ Бэлгүүн гэсэн чинь Том ах та хоёр Том ахтай адилхан нэртэй байсан болохоор за чамайг Том гэдэг юм чи чамайг Жерри гэж. Тэгээл намайг Жерри гэдэг болсон да. За, одоо тоглолтоо үзэх гээд гарах гэж байна. Бөөндөө. За, тэгээд бөөндөө гарцгаая. Тоглолт руу явж очиж бөөндөө үзэцгээе. Үу ямар том юм бэ? Та нарын юм шүү. Биш тий. Юу вэ? Энэ аймар жижигхэн биш надаа. Йоо, за болио. Манай өөрөө энэ жижигхэн гэж юу? Энэ ерөнхий жоохон царай хараал өрөөний хуваарилалт хийсэн юм шиг байгаа. Бид хоёрт нэг хөөрхөн нэг алцай газар. Ус хараад хуваарилалт хийсэн болоо. Бас үс хараад хуваарилалт хийвэл бас чийл жоохон хэцүү л. Өнөөдрийн outfit нэг иймэрхүү байна. Brox, Brox. Мэрайда баярлалаа. Ай багш болгоом. Тоглоомстой. Өө би өрөөгнийхөө картыг авах шээ. Гоч бас алт эрдэнэс байгаа. Энэ одоо зүгээр нэг влог маягаар яваад нүгөө. Мэт хүмүүс намайг хөрхнөө царайлгаал гэдэг шүү дээ. Ла байхгүй. Яг хочтой болохыг хүсдэг шүү дээ. Надад тийм хоч байхгүй. Шийдвэр дамжаад тэгэл нөгөө нэг найзтай Мянган амьдарч байгаа юм байна. Тэгэл шийд мийднүүд дамжаал ийш тийш явж нөгөө За шөнийн төл явж. Бүгдээ мэдсэн. Энийг яг таслаад нөгөө нэг юун дээр ингээд ийгүлтэл тавьдаг шүү дээ. Тэр дүт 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 дүт. Би ингээ жоохон байхад ингээ гудамж мудамжаар ингээ явж байгаад цагдаа нар намайг хараад ингэж боддог. Энэ надад нэг ямар харийнхан хүүхэд юм бол би яаж багадаа ман пад хар үс мүсийг бурж байгаа. Тэгэл Брони гэж. Энэ одоо ямар легон хар марынхан хүүхэд. Чи яаж юм хараа цайраад бор болчих уу? Аа. Гадаа бол маш гоё байна. Яг л Зуны орой. юм бэ? За, ингээд бид нар одоо бэлтгэлээ хийчихсэн. Одоо энэ Эпс болон хоёр тоглож байгаа. Тэгээд энэ тоглолтын хальт орж үздэг юм уу гээл. Тэ. Блок. Кап. Кап тийм янз бүрийн хоч байсан уу? Надад хоч явах. Гэхдээ намайг одоо ихээ хийгээд байгаа шүү дээ. Маа Багануурын найзууд ер нь багаас ээж аав гэр бүл ер нь бүгд баяраа гэж. Баяраа тий. Бас сонирхол юм тий. Би тэгээ одоо анхандаа ихээ гэдэг нэрийг сонсохдоо надад аймар эвгүй байдаг байж байгаад одоо болохоор Баяраа гэдэг нэрийг сонсохоор аймар эвгүй өөр хүн дуудаад байгаа юм шиг. Баяраа гэвэл нэг тийм хүмүүс юм тий. Намайг ч гэсэн одоо хүмүүс азаа баяраа баяраа гэж дуудаад байлаа. Зогсож чадахгүй. Тийм нэг эвгүй л юм. Наад чинь пүрвэ гэхээр аймар тэнэг сонсож байна. Дуудуулдаг гэсэн. Тэр яа пүрвэ гэдэг юм бол хүүж. Пүр доржоо моржоо. Доржоо моржоо гэж зарим нэг Маш нэг машин явах гал юм тий. Пүрвэ гэхээр Өнөөдөр нэлээ их үзэх хаа. Хордон дүүрсэн бүр суудалч байхгүй. Ер нь надад ингээд ордны уур амьсгал ингээд их хүнтэй байхад ер нь одоо сандрал мандрал чи хэр болж байна? Гайгүй. Сандрах Чухал тоглолт Монголын өмнө яаж хийжээ? Чухал тоглолтын өмнө яг тодорхой хэмжээний сандрал бол байна. Гэхдээ одоо сандарлаа гэж ямар те өөрийнхөө тоглолтыг гаргахгүй байлт юм шүү дээ. А тэр бол аймар гоё. Яг ордон нэг зөвхөн манайхыг дэмжиж ингээд тоглох. Ингээд сагс хөгжөөд ингээд гоё өөрийн гэсэн одоо ордонтой болоод жижигхэн биш чамаагүй шүү дээ, нэг номхон суудалтай тэгсэн мөртлөө өөрийн ордонтой нөгөө хөөм хөө. Их яриадсэн чи нөгөө мик нь ардны болдог юм шүү дээ. Гэхдээ бас нөгөө хэдүүлээ Солонгос тоглосон шүү дээ. Тэгвэл чинь Солонгосын тэр ордон дээр тоглож байж манай монголчууд бараг 50% нь байгаа юм шүү гээд биднийг бас яг тэгж дэмжиж байгаа нь хүртэл аймар гоё байсан. Гэхдээ ер нь ингээд тэр бас аймар гоё мэдрэмж байсан. 3 4 жилийн дараагаас ингээд юу гэдэг ингээд 3 4 баг ч юм уу ингээд ордонтой болоод ийм том биш ч гэсэн зүгээр ерөнхий нэг ингээд тоглолт авдаг хэмжээний болчих юм бол 1500-ээс 1500-аас нэг 2000 гол тэгсээд яаж яаж чигч байгаа болгож шүү дээ. Яг тиймэрхүү тоглолтууд уг нь тэгж авдаг бол надад гоё санагдаад байгаа байхгүй. Тэгэнгүүт Албарак дээр тоглож байгаа шиг яг гоё яг эзэн багийнх нь нөгөө фанатууд нэрж яг бөөндөө нэг өнгөрж жигдэрч дэмжиж дэмжээд тэгээ нөгөө очиж тоглох гэхээр нөгөө нэг яаж магадгүй. Тэгвэл тэр бол гоё юм бэл. Яг тэр нөгөө нэг угаасаа Солонгос, Тайван, Майванд одоо ингээд тоглонгуут баг өөртөө ордонтой маань гоё байгаа байхгүй. Гоё аялан тоглолт хийж. Тий. Тэгвэл гоё л юм бэл. Аялан тоглолт хийсэн шүү дээ Дархан лөө. Дархан луу аялан тоглолт гэхэд манайх эзэн баг болоод байгаа чи ямар аялан тоглолт байх. Тэгээд нэг гоё хөгждөг бол тий уг нь. Тэгээ удахгүй. Би яг зодог тайлж байхад л нэг тиймэрхүү болж магадгүй тий. Тий яг тэгэл Мансигийнх одоо тэгэхдээ яа лигийн багийн нэг аймар том коуч болсон явж байгаа. Цаач. Ийм уургүй хүн яг коуч болоод одоо уурлна гэж бод доо та. Бүр ингээл аймар уурлал. Тэгээд ээж магадгүй л. Цэгийн уурлаж харж байсан. Үгүй би нэг бүр одоо ингээ 3 жил болж нэг ч харж байсан. Бараг хараал хэлж байгааг сонссонгүй. Нэрээ Сегийнхийг хараал хийж байгааг сонсож байгаа. Тийм. Би бол ер нь ингээд яг амьдралаа Сегийнх шиг л хүн болохыг хүсдэг. Тоглоод яах вэ? Аа, тиймэрхүү л юм да.